За улсын гар дэргч улсын өчн Батбаарийн амлаж улсын хатгах садлан дор жаймгийн арслан Баттар чанар бүхэн барилдааны 7-гийн даваанд унсан юм байна. За гард начаа хоёрын хөдөлтөөс биенийхэн барилдааныг сайн мэднэ. Тутан сайхан нөхөрлөдөг юм өгчүүд. За Батбаар начин үнхээр одоо сайхан мэдэрч барилдаж өнөөдрийн барилдаанд үзүүр төрүүнд шалгаж илтлээ. За хоёр хэн барилдаан болсон нэлийн удааш ирч байгаа. За энэ удаагийн Чингэлтэй архан уулын ишиг барилдааныг Монголын үндэсний бүхэн холбоот АПУ компани хамтран зохион байгуулж байгаа юм байна. Монголын үндэсний бүхэн холбоо одоо жил бүр сар шинийн барилдаантай үйлчлүүлж дөрвөн уулын ишиг барилдаан гэж дөрвөн одоо томоохон барилдааныг санаачилж энэ бол одоо барилддаг хөвчүүд за бүхэн үзэгчдийн хувьд одоо нэг хэвшсэн шинэ хэлбэрийн одоо томоохон барилдаанууд болж чаджээ. За хутглаа. За хөвсөлийн хүчтэн бүхэн дэвжээ Монс группийн бүх улсын харцаг содлом дөрж амгийн наслан Баттар жиор долоод авж энэ барилдааны үзүүр төрөнд шалгарч үлдлээ.